Тий, битэр чим танхаа гараач алдартай хийж байгаа юм аач алдартай байсан. Дорцураа маргааш ингээд хэлтэн дээр чи гарна шүү гэл. Тэгэл дэше өгссөн чинь би бол үнэхээр над таста нөгөө нисэж байгаа юм шиг санагдсан. Чамаг уурхад бол үнэхээр цахийн жүжигч гүйж ирлээ. Чиний бүтээл бол үнэхээр чанартай болтгоо, чи хөдөлмөрч хүн авьяастай хүн. Аглуу бид дөрөв ерөнхийдөө найд авахштай нийлээд театраас үхэх тусгаарлсан гэж хэлж болох юм. Жүжигч нь бол ухаантай л багсан. Тэвэт тий, наад гэж жахан гомдохгүй. Хин байсан бэ гэдгийг тэл сониочилж асуусан шүү дээ. Сайн байна уу та? За сайн байна. Сайхан орж чинь уу? Сайхан орж. Ойр тех завгүй байна уу? Танд дээр амрах зав гарч байна уу? Тий, яг хаа ажилдаа байх тусмал сайхан байна. Яг гэх юм бол эхнэр маань Америк нэгдсэн улсад бас суралцж байгаа. Тийм болохоор одоо заримдаа санаад ах юм. Тийм болохоор тэ өөртөө зам чөлөөгөө байвал зүгээр юм уу гэд ажил ихтэй байна. Тэг сайхан байна. Тэвэ тий, наад гэж жахан гомдохгүй. Хин байсан бэ гэдгийг тэл сониочилж асуусан шүү дээ. 2022 он өөрөө яг би зүгээр ингээд нөгөө үзэгчнүүдээр харж байхад ялангуяа жүжигчэнд орд сөрөнгийн хувьд бол одоо нөгөө жүжигчдийг бол ол замогтой гэж ярьдаг тийм. А нэг талаараа ол замогтой нөгөө талаараа нилээн ачаалттай жил байгаад тах шиг байна тийм үү? Тий 22 он чинь ер нь нилээн ачаалттай байлаа. Тэгээд одоо зарим хүн хэлэх юм бол одоо гайхахаар шахуул ингээд нөгөө ар араас нөгөө ажлууд ягаад гэвэл короныгийн үед ч хүмүүс их ажил нь хойшлсан юм ба штэ. Тийм болохоор тэд нар чинь давхцаад тэгээд милих ажилтай байла. За энэ дотор бол одоо манай Эрдэнэ билег гэж үжигчин өөр юм гэсэн нэг түүхэн кино хийж байна. Тэр тингвич кино гэдэг тий. Хөвсглийн хайгыг тий. 20 сардгийн дунд бид нар бараг 2 сар шахам зураг авсан да бараг ирж очих гэж тэр чинь их золонтой газар. Тэгээд нэг очисон бол тэр чинээ суурин байхаас өөр аргагүй тэр орчинд бол байгаль хангаад ирэх нь сайхан мэлээ. Тэр зураг авалт дуусаад тэгээд одоо Достоевскийн гим зэмжүжиг давхар ороод Оросын агуу их одоо дотоод сэтгэлийн зүнж гэж хэлэгддэг Достоевскийн гим зэмжүжигийн Лушин Петр Петрович Лушин гэж дүр тоглолоод за тэр жүжиг маань бас мэлээ урт хугацаанд үзэгчдэд тоглож үзэгчд маань их сайхан хүлээж авч үзлээ. Тэгээ үзэгчдийн маань боловсрал өөрөө их өндөр болсон юм байна. Ягаад гэх юм бол тэдний тарихинд одоо ямар нэгэн чухал тижэл хэрэгтэй байсан нь одоо энэ жүжигүүдийг тоглож байгаа үзэгчдийн ирэлтээр ингээ харагдаж байна л да. За тэгээд энэ тамга гот төр жүжиг байна. Багвил хавсрангуан Монгол драм гэж хэлж болохоор тамга гот төр жүжиг дөнгөж нээлттэй хийгээд ингээ үзэгчдэд хүргээд байж байна. Үзэгчд маань хүлэн аавал далга ташилт тэгээд тайцны хард биднэрт баяр үргэж байгаа тэр халуун гар атгалт бол үнэхээр сайхан мэдрэмжийг төрүүлж байна. Аа, жоохон тарах юм тоглосон бол хүний үзэгчийн манд гар барилт хүртэл өөр байдгийг бид нар амтахгүй болсон л тоо. Тэгэхээр энэ жүжигт бол жүжигчд болоод үзэгчдийн хоорондын харилцан бий биндэ өгч байгаа тэр соронзон орон телепат бол их сайн байх шиг байна. Тийм болохоор одоо энэ жүжигт тоглож байгаа их баяртай. Дундуур нь одоо эдэр чинь нэг киноны ажлын үед чинь цаг нь дандаа хоошо бас сунаал эн тэндээс авдаг болохоор тэгээд 3-2 жүжиг нэг кино давхцсан чинь одоо сүултээ толгойд ус юм хийгээд тал талаас унаад ингээ байх гэж байна. Гоё ахыг жүжигч нь найруулагч гэдгээр нь мэднэ. А хүмүүс ярахта жүжигч нь за тэр дундаа найруулагч хүний авьяасыг бурхан заяадаг гэж ярьдаг. А хүүхд тахт энэ их юм дуулах хөөхт шүү гэдэг ч юм уу танд ямар нэг тийм өгөгдөл ч юм уу тэмцэл анзаарагддаг байсан уу? Яа миний одоо чинь энэ урлаг руу татагдаж өөрийн мэдлэгөө орох болсон нэг зүйл нь юу гэвэл цоочтой хаалганаас болж байгаа юм. Цоочтой хаалга гэдэг маань юу гэвэл би гэртээ цоочлуулж үлддэг байсан байхгүй юу? Ээж аав хоёр маань маш ихт ажилдаа явна. Тэгээд ах эгч нар маань ихт
харанхууд байхад л тэгчэлд явчихсан шүү дээ. Тэгээд намайг цаажлаа. Тэгээд намайг өгөн цэцэрлэгт үгүй гэсэн байна лээ. Тэгээд би чинь жоохон зожигдөө ч юм уу. Тэгээд нэрлэхүү хүн чинь нөгөө олон хүмүүстээс айсан ч юм уу яасыг цэцэрлэгт гүрийгээд яваагүй. Түл чи тэгээд гэртээ цаажлагдаад байж ахгүй гээд манай гэрийнхэн 1-2 өгөөл уйлаа майлаа болохоор нүлдээсэн байлгүй дээ. Тэгээд гэртээ байж байгаа хүүхэд юм чинь тэр чинь зүгээр суугаал ахгүй шүү дээ. Өөрөө тоглоомоо зохиож тоглоно. Тэгээд аавынхаа малгайг ийш тийш нь болгол цагдаагийн малгай шиг болгоол ээжийнхээ ховц тэрний ууц бүх байгаа бүх гар дорх бүх материалыг ашиглаж одоо өөрөө өөрийгөө зугаацуулж байгаа нэг гэж тоглодөг байсан. Тэгээ нэг өдөр хөдөөнөөс ирсэн нэг ах маань унтж байгаа юм шиг хэвтээд исэн байл. Тэгээ намайг бид анзаарахгүй тоглоод байхгүй. Тэгээд гэсэн чинь тэр өөр ханга аймгаас ирсэн манай ээжийн хамаатай ах ээжийн ирэхэд нь хэлсэн гэлээ. Би танад нэг жүжигчин байна гэдэг. Тэгсэн чи ээж пал хэл явцсан гинэ. Юу нь жүжигч манад хизээ хурж ирээ таана байгаа юм болоо яана гэд хин бэ ямар жүжигч юу вэ гэсэн чи. Гэхдээ танаа энэ хүүчин яг жүжигч юм байна. Энэ тоглож байгааг нь би унтж байгаа юм шиг болоод ингээ хараад байсан чи. Ямар сонин тоглолдог, ямар гоё тоглолдог хүүхд ингээ өөрөө өөртөө жүжиглээл тоглоод идэм байр гин. Тэгээд ээж маань яг уу надад сүулт хожим л ярьсан л та тэгж хилж ээж үлээ тэгээд миний хүн жүжигч болоход байсан юм байна л та гэд. Би их олон жүжигчтэй сонсч байсан. Но ярилцжсэн тэг холтлууч бас байгаа л та яагаад жүжигчин мэрэгчлийг сонгосон тухайг нь асууж байхад тэр хүмүүсийн бас жүжигчин мэрэгчлийг сонгоход жүжигчинд орж сөрөн гэдэг хүн бас нөлөөлсөн тийм жишээнүүд их бас их олон сонсож байсан. Оо ямар гоё өстө сонсож байгаагүй юм чам бас сонслоо. Одоо яг намайг урж жүжигчин болоход луужин болж одоо яг энэ хүнийг арч жүжигчин болё гэж бодсон доо яхаг дахид сайз нараа ах шиг байхтай зүйл байсангүй. Тэгвэл их баяртай байна. Би ч бол өөрөө учиргүй жүжигчин болъё гэдэг урлагийн чиглэл рүү ч одоо бас тийм сонирхолтойч байгаагүй. Ер нь бол би яг амьдрал дээр бол нэг тийм одоо бусд хүмүүсийн нүдээр хардаг шиг ингээд одоо бусд хүмүүс бол ангидаа нэг гоё инээдтэй мэрэл эсвэл жоохон нүүрмгий тийм хүмүүсийг жижиг жүжигчин болмоор юм биш үү ярьдаг шүү дээ нийтлэг тэр юугаар. Миний заанаа шин бол ерөнхийдөө бас тийм биш. Би бол илүү их жоохон хаалттай ч гэмээр юм уу нэрлэх хүүч гэмээр юм манай аав их нэрлэх хүн байсан л да тэгээд тэр нь одоо удамшдаг юм уу те ингээд нэрлэх хүү маягтай тэгээд жоохон заримдаа ичимхий те ингээд жүжигчдийн одоо үндсэн одоо зан аран шин гэхэр юм бол надад өөрт бол нэг тийм хоорхон байдаг юм шиг над санагддаг байхгүй юу а гэхдээ би тайзан дээр гарах юм уу камерын өмнө зогсохоор өөр хүн болцсон юм шиг болдог а ер нь бол зүгээр хүүхэд байхасаа би бол жүжигчин болох юм уу эсвэл жүжигчний тухай сайн мэддэгчгүй байсан. Яг тэр үеийн жүжигчд их гоё хувцалдаг их гоё хүмүүс байж байгаа. Би цэрин давхгатай нэг хүүхэд байхдаа нэг дэлгүүрийн гадаа таарч ирсэн. Тэгэнт яг л нэг тэнгэрээс буугаад ирсэн хүмүүс шиг над санагдчихсэн. Нэг өөр хүн, тусдаа хүн байдаг юм шиг тийм. Тэг санагдчих байсан тэр түүхэнд миний тархинд байдгийн. Тэг би жүжигчин болсон бол зөвхөн магадгүй энэ хувь тавилан юм болов уу гэж боддог. Заримдаа хүн өөрөө шийтгэхгүйгээр бусад зүйл ингээд шийдээд явчих тал одоо үдийн насан дээр ирэхэд бас эргээд харахад байд юм байна. Тэгэл өөр тийш явах гэхээр заавал нэг саад гарч ирэх юм уу? Өөр нэг тийш нь чиглүүлээд байдаг тий. Эсвэл одоо ингээд ямар нэгэн үг зам жимийн ингээд өөр одоо юм ингээд удирдаад яваад байгаа юм шиг тийм байдал байдаг юм байж дээ гэж би зүгээр дотроо боддог. Яг тэрэн шиг би хүүхд тахта өөрийн мэдлгүүд одоо зүгээр явж байгаа хүүхдийн ордны одоо драмын дугуулгын шалгалт өгж байгаатай тааралдаа тэгээ санамсргүй манай найз орох гээдсэн би хань болол хажууд нь зогсчихсэн нэг мэдсэн ч хойлол цуг шалгалтанд нь орцсон байсан тэгээд тэнцээ тэгээд ер нь одоо жүжигчин болох ажил ихэлсэн гэхүү дээ. Драмын дууланд орлоо. За анхны жүжиг гэдэг юм уу? Анхны тайз гэдэг юм уу? За ер нь амьдрал тохиолдож байгаа анхны болгоныг хийхэд хүнээс тодорхой хэмжээгээр сэтэл зориг гардаг болов гэж боддог. Тэгэхээр таны тэр сэтэл зориг ер нь яг хаанаас ч юм уу, юунаас ч гардаг гэж та боддог вэ? Тийм би тэр хүүхдийн ордын драмын дууланд байж хата тайзан дээр гарахтаа надад нэг тийм аюу хүчтэй сэтгэл хөдлөл гэмээр юм уу? Зүйл мэдрэгдсэн. Их хүчтэй сэтгэл хөдлөлийн дараа ходоод өвддөг байхгүй юу? Энэ ходоо сэтгэл зүйн хоёр их адил холбоотой байдаг гэдэг үнэн юм байна л. Тэгээд хам хүчээр дайчлаад бид нар ч одоо социализмын үеийн хүмүүс шүү дээ. Хам хүчээрээ тоглоод ингээд гарсны дараа миний ходоод их өвддөг байсан. Аа тэгээд их сонирхолтой гоё юм нь юу гэхээр тэр олон хүүхдүүд үзэгчдийн өмнө тайзан дээр гарах гэдэг бол одоо үнэхээр гоё шүү дээ. Гэтэл нэг юм дутуу үлдээд байдаг байсан байхгүй надад. Нөгөө үдсэн хүүхдүүдийн сэтгэл
А бид нар бол тайз нар тоглолчдоор артлын өрөөр орчиж байгаа шүү дээ. Тэгвэл бид нар ч юм бол анх тоглолчгоотой тэр хүмүүс юу гэж бодож байгаа бол гэдэг нь их сонирм гоё байхгүй хүүхдлээс юм чинь. 7 8 дараа ингээл хүүхдтэй байгаа шүү дээ. Тэнгүүд бидэд манай аглуу бидэд бүүнэр нэг дууланд байсан. Тоглолт хийж дуусаад нүүрний будаг хийцсэн байгаа шүү дээ. Будагтайгаа ингээд үзэгчдийн донд үлгэрлээ гүгэд очдөг байхгүй юу? Хувцастайгаа. Тэгэл худлаа нэг хүн хайж байгаа шиг яваал. За цайчудаа гэл тэнгүүт нэг хүүхдүүд нөгөө тагсан хөгч мэж штэ гэвэл тэрнээс кафе авал те. Одоо утгад ичмэрч юм шиг нэг тийм л байсан да. Урлагийнхан дотор ч нэг тийм тодорхой үеүд гэж байдаг штэ те. За одоо чинь ингээд нөгөө тана дээдлийн үеэс хавуулаад ингээд тооцоолол явах юм бол одоо гавьяч учрагчин батлагуу яглах юм ингээд таад нэг үеийнхэн. А тэгээд яг тана үеийнхнийг тодорхойлохдоо бол мэдээж хошин гэдэг талаасаа илүүтэйгээр бас танигдсан боловч яг та хэдийн үеийн жүжигчдийн ур чадвар гэдэг талаас нь ингээд бодоод үзэх юм бол маш сайн тавигдсан магадгүй өнөөдөр бас яг энэ урлагтаа гарч ирж байгаа жүжигч тодорхой хэмжээний үл хөдлөлт дуурайлал авах хэмжээний нөлөөлсөн яг ийм үеийнхэн гэж одоо үзэгчид тодорхойлдог байх л да. А яагаад энэ үеийнхэн ийм ур чадвартай байгаад байна гэсэн чинь та бүхэн чинь ерөөсөө бүр ингээд нөгөө багасаа хүүхдийн ордын драмын театраас ингээд нөгөө хүмүүжээд ингээд явцсан учраас бүр нөгөө багасаа суурэ маш сайн тавьсан учраас ер нь одоо ингээд эргээ ботноо бас нэг тийм болж шүү. Мундаг байна шүү. Бид нар чинь бас нөлөөлж чадчих шүү гэдэг нэг тийм бодол төрх юм уу? Тий. Тэр яг зөвлөлт нөгөө хүүхэд байхад суусан тэр одоо чинь сэтгэхүй юм уу эсвэл тэр дурлсан тэр одоо тий тэр ажил мэргэжил тэр сонирхлын татсан юм бол насан туршид нэг тийм зүв суур болдго юм шиг байна. Тэгтээ сонир бид нар одоо хүүхэд байхдаа ингээд драмын дугууланд ороод ингээд хүүхдүүд их юм зүгээр нөлөөл заадаг байсан байна. Тэгээ өөртөө бас ингээд зохиомжуудаа их ярьж нүг сэтгэхүүгээ хөгжүүлж ингээд тэгээ өөртөө бид нар ч одоо инээд 88 89 90 гээл тэрнээс ч өмнө тоглогддог байсан. Жамин гэж манай хүүхд төрнээ найруулагч залуу байсан. Тэгээд тэр маань их одоо хүүхдүүдтэй жүжиг найруулт авахта маш өндөр авьяастай тийм мундаг залуу байлаа. За даваах өгш маань бол одоо хүүхдүүд их ойлгодог байсан. Тэгээд биднийг ингээд өөрөө өөртөө хөгжүүлэх зөв суурийг тавьж өгч л дээ. Аглаахыг ярьсан чинь Сүүст өртөөсөл хоёр хүний л нэр гардаг тэр нь Аглуу Даяа хоёр гэдэг нэрэл гардаг гэж. Тэг битээ чин танха гараач алдартай хийж байгаа юм аач алдартай байсан. Тэг хөдөлгөөнтэй л дөө. Одоо миний энэ царай ч одоо нэг тийм дарамх юм шиг царай байна шүү дээ. Тэгээд яг Сүүст одоо оюутан болоод ороход бол энэ царай бол ер догт хамаагүй шүү дээ. Тэр чинь өвийнхэнтэйгээ нийлээл ингээд бужигдахад бол ер нь бол толгологч нь л байлаа. Тэгээд ер нь бол тэгдэг байсан. Одоо чинь ямар сандал хурлаар ороод хөөгдөх дээр тулаал байж хад. Одоо энэ хоёр нэг арай гайгүй юм энэ хоёр хийх юм. Хамгийн болохгүй бүтэхгүй хоёр юм нь бас одоо энэ хоёр л хийх юм. Ямар учиртай болсон тэгээд сүүлдээ хөрхийн нөгөө зэрэг нэмхийн өмнө тоглодог одоо боролдоо тоглодог өндөр жамин жавгаа гэж багш байлаа шүү дээ. Тэр чинь дуулаачинт хийхмийн багш байсан. Сүүлдээ бит хоёрын хурал сууж байгаа зүрхэн өвдөд хаагтхаа шахаад тэгээ гарахтаа түргэн дуудаад түргэний машин руу явж байхдаа хурлаас гарахтаа хөө хөөгөрөө гэж гарсан юм шүү дээ. Хэрвээ би тэр чигээрээ муудаад бурхны орон руу явсан бол одоо тэгээ хөрх юм гэрээслийн биелүүлэл битэр хөгтөлтэй байсан баг. Тэгэхээр тэгтээ багш нар их хайртай. Тэгээд нэг юм сахилгахгүй байгаа. Тэгээд юмаа хийж байгаагаас бас нэг тийм итгэл суух байт юм уу те. Тэгээд нэг тийм хэл оюутнууд хоорондоо хэл биенээс суралцдаг юм билээ л гэж бодсон шүү дээ. Таны яг хамгийн анхны тайзны жүжиг ямар жүжиг байсан бэ? Би чинь одоо яг түрүүний итэр хэлжсэн хүүхдийн ордонд байгаад найрамдлын дээр амарч яхад ч тэр ингээд айгүй олон тайзан дээр гарч ирсэн. Тэгээд ягаад намайг бас ингээд нөгөө сонгоод байдг байсан би сайн ойлгоо. Түрүүний хувь тавилан гэдэг шиг дэмжүүлжсэн юмд оруулах болохоор би ингээд орчоод байдг байсан байна лээ. Тэгээд яг том тайзан дээр тогсон бол хүүхдийн ордны дээр инээд гэж инээд 80 хэдэн байсан юм дээ. Тэрэн дээр хуучин тавигдсан байсан найрамдлын гай гэж нэг тийм шог үзэгдэл байдаг байхгүй. Тэр хувилбар нэгэд сүулдэ хөгцсөөр байгаад одоо ч ингэ тоглоход ер нь хүмүүс инехгүй юм ер нь ховорхон. Их тийм комеди аяг үндсэн зөв суур тавьдсан тийм жижигхэн хошин үзэгдэл байсан. Тэрэн дээр манай тэр жамин тоглоддог байж байгаа. Дараад нь би халааг наваа би тоглосон. Тэр бол миний хамгийн ихний гараа байсан гэж хэлж болно. А тэрэнд найруулагчийн дүр тоглолдог. Тэгээд нөгөө үйлдэлүүдийн хэлж өгөхөөр нөгөөд бол нандуурж яваад байгаа л бухимцсан нэг тийм найруулагч. Тэгээд тэрэн дээр би энэ бас шинчлэл хий гэж одоо
Яг тэр тоглолтын дээр дандаа яхаар энэ клюснес юм уу те хүшигний ардаас найруулж гарч ирэх хэвээр байна. Үзэгчдийн дундаас гарч ирэгээд ай юу өөрөө бодоол те. Тэнгүүтэл тэр үзэгчлэл хийж хад үзэгчдийн дундаас орж ирээл нэг жүжигчэндээ ороод явж исэн бас хүүхдүүд тэгэл гайхаж байх чарж исэн тийм л юм болсон. А яг жүжигчин мэрэгчлээ эзэмшээд тийм жүжигчний мэрэгчлэл эзэмшээд би хамгийн анх тайзан дээр гарсан жүжиг бол олон хэсэг байсан. Тэр нь бол бас мартаж болохгүй хэсэг. А Дордсон Буу гэж мундаг найруулагч байсан. Тэр хүний хамгийн сүүлийн жүжиг нь байсан. Өвлөг жанжны хүчил гэж 1993-4 оны үед тавьжсэн жүжиг. Тэр үед бол одоо театр их хоосон байла. Үзэгчлэг цөөхөн. А яг тайзан дээрх жүжигүүд нь бол чанараа алдаагүй их өндөр түвшинд хийгддэг хэвээр байсан. А Чавсан гоо тухай тэр өвлөг жанжны хүчил жүжигд байсгалан гэж их мундаг сэтгэл зүйч одоо тань нэвтрүүлгээр орж исэн да байсан багш гэдэг тийм. А тэр хүн цохолын бичээд тэр Дордсон Бууга найруулан тавьжсэн. Тэрэн дээр бид нэгээд аюу олон дүр бүтээдэг байсан. Олон хэсэгт лам хөөхтүүд болон ногоон малгайтан болон буудуулж өгч байгаа ардан болон ингээд аюу олон юунд бид дүнгиж нэгдүгээр курс оюутнууд тэгээд олон хэсэг тоглож байсан. Тэгээд тэр жүжиг нээхэд нээгээд тоглолт дуусах хүшигний ард найруулагч гарч ирээд тэгээд жүжигчтэй баяр хүргэдэг штеп. Тэгэхэд Дордсон Буу найруулагч их том бийтэй хүн байсан. Том ивэр үрээтэй шилтэй, том гүзээтэй, юм том бийтэй хүн гарч ирээд тэгээ гол дүн жиж залт үйлзээ ах чаавсан тоглоод баяр хүргэх гэж нэ гэж одоо урдаас нь очиж хол бай. Би эхлээд энэ хүүхдүүдтэй баяр хүргэнэ. Тэгээд биднэрт оюутнууд биднэр дээр үржил бидний эхлээд үсчээсэн. Тэгээд тэр ерөөс над миний санаанаас гардгүй. Тэгэхээр тэр хүний бас агуу их том ухаан байна шүү дээ, тэ. Эднэр ирээдүү, тэ. Эднэр дараад нь энэ тайцыг авч явна. Эднэрт эхлээд хамгийн ихний жүжигтэнд бид нар баяр хүргэх ёстой гэж тэгж тэмүүлсэн под текст өгсөн зориг өгсөн л үлдлээс ба. Фруула төсөө тавшин урлагт бас нилээдгүй жилээр хэдэн жилээ тавш уурлын дайцан дээр гарсан байна. Би сургуулаа төгсөнгүүтээ тухайн үеийн одоо журмаар бол нэг төсөлтөөс хоёр оюутныг байна, гурван оюутныг ингээ урилгаар театрт авдаг байсан байхгүй шууд автоматар ингээ авна. Тэгээд би драмын театрт оюутан байхасаа нөгөө Ромежлетийн жүжиг тоглосон байсан учраас автоматар ингээ манай зоригоо даргая та тушаалаар драмын театрт ирсэн. Оролцож байгаа зочдтойгоо ярилцаж сууж байхад ямар яриа хамгийн гоё үнцэнтэй байд юм бэ гэхэл зөвхөн хувьдаа хэрэгцүүлээд бодоход нэг тийм дурсамж ярианууд л хамгийн гоё. Тэгээд яг сая таны хэлжсэнчлэн те нөгөө төр самбуу найруулагч гарч ирчихэл гол түрээ хоошоо бай би энэ хүмүүстэд хүндлэл үзүүлнэ гих мэтчлэн яг нэг ийм нэг хүний сэтгэлд үлдсэн яг тэр дурсамжаа ингээд эргээд ярьж байгаанд өөрийнх нь хувьд ч тэр магадгүй сонсож байгаа хүнийхээ хувьд ч тэр их тийм нэг гоё мэдрэмж ил харуулж байгаа юм даа яг. Гоё мэдрэмжийг өгд юм шиг надад бас санагддаг байхгүй. Тэгээ би яг тантай ярилцах гээд ингээд байж байхад таны бас нэг үнэнч шүтэн бишрэгч надад бас нэг юм нэг подтекст өгсөн байхгүй. Тэрний үг гэхэлэр Ромео Жулиета жүжиг тайлснаа тавигдаад дөрчөрн зүжигчин Меркуцигийн дублиор дүр байсан. Яг үндсэн яг тэр дүрийнхэн жүжигчин болохоор одоо гавь жүжигчин оноо ах байж таарсан гэдэг. Тэгээд оноо ах нэг удаа бас нэг ямар шилтгаанаар ч хэлээ. Яг дублиоро тайзан дээр гаргах болоод тэгээд Дордсүрэн Меркуцигийн дүр дээр ерөөсөө бүр ингээд үнэхээр тулгаад тэр жүжигийг нь тулгаж тавиад тэрнээс хойш оноо ах за Меркуцигийн дүр бол ерөөсөө чи юм байна гэдэг нэг юм түүхтэйгээд би нэг тийм түүх сонсч байсан байхгүй. Энэ түүхийг таны амнаас сонсвол. Тий, тэр чинь би бас оюутан байсан юм. Аа, оюутан байсан. Тий, төгсөх курсээ оюутан манай хамт театрт дадлаг хийжсэн. Тэгэд Ромежлетийн эхний одоо премьерийн жүжигт бол Меркуцид оноо ах тоглоод тэгэд эрүүл мэндийн шалтгаанаас одоо дараагийн жүжигчнийг сонгох хэрэгтэй болсон байхгүй юу? Би бол дублиор биш. Дублиор бол яг зоогцсон жүжигчин хоёр давхар дублиор дүр зоогцсон уусууд гэж хэлдэг тий. Меркуцигийн дүрд бол дублиор байгаагүй, ганц оноо ах сонгогдсон. Тэгээд яасан. Тэгэд шинээр тавигдах болоход би зүгээр л одоо энд ингээл үзэгчдийн судалт дадлага хийж байгаа л ойтон шүү дээ. Тэгсэн чинь 3 4 жүжигчнээс сонголт хийнэ. Нэг үзэгдлийг тоглоно, тулаантай хэсгийг тоглоно. Тэрнээс харж байгаа аль нэгийг сонгоно гэсэн байхгүй. Тэгээ бийж санаанд ороогүй оюутанд яаж тэр театрын тим том жүжигчийн дүр дээр тоглоно гэж санаанд орох уу. Тэгсэн чинь манай найруулагч найдаа багш. Дордсон чи босоод нэг энэ хэсгийг бэлдээт тэгээ гарна шүү гэхгүй. Тэгэл хамаг бийж чичирц зүгээр хүүтүүл суваал. Тэгээд доошо одоо тэр үлгүүрийн тэр чи очиж байгаа л ангийнхантайгаа хэсэг бэлдээл. Нөгөө хэд маань Ромен болоод шүлэгтэй болоод тэгээд бид эд чинь тэр чи сүлсээ гарт үзэж байгаа л. Тэгэл энэ тайзан дээр гарч ирсэн. Ромешлетийн Меркуци гэдэг бол хамгийн тавайсан хурц дүр. Тэгээд офцын өсөд сэлмээ яваад үг текст бас
зарим суугаа зарим суухгүй ингээд тэгээ сандрал айгүй их байгаа л та. Тэгэл тэр хэсгийг тоглоод тэгээд миний хамаг хүс суугаад хамаг энерги хүчээл зарцуулсан юм шиг байгаа. Тэгэл тэр нэг энтлийн одоо нойлд ороод нүрээ авгаагаал зогсож исэн чинь яг энтлийн одоо чинь жүжигчтэй артлын клюс одоо артлын хаалгаар ингээд голд нь уртаа коридор байгаа шүү дээ. Би энэ ч нойлд энэ ч найдаа хөшигээ гал дарцсан тэр голдны урт коридорын хоёр цахаас би юуныг харж байгаа багш руу. Тэгсэн чинь найдаа хөш дорц үрэ маргаашийн нэгтэн дээр чи гарна шүү гээл. Тэгэл дэш өгсөн чинь би бол үнэхээр над таста нөгөө нисэж байгаа юм шиг санагдсан л та. Тэгээд тэр том жүжигэнд оюутан байх та тэгээ орох гэж байна. Тэгээ шүн нойрч үрээгүй хувц сунрын бэлтгэл ингээл янзлал тэгээл маргаашийн өдрийн прогон дээр норсон. А тэгсэн чи яг үүндээ бол драмын театрынхан маань жоохон таатай хүлээж аваагүй. Ягаад гэвэл бол нэг оюутан тий энэ мэрэгжлийн том театрын энэ гол дүрт тоглох бол чинь гэдэг чинь бол бас тэднэрт тэдэрч бас зүйл дөө тэр нэг том стандарт гэж байх хэвээр шүү дээ. Тэгээд надд бол үүндээ ихтгэл байсан уугүй юу гэдэг би мэдээгүй. Тэгтээ хүн бол яг тэр үед би өөрийгөө заавал гарах хэвээр шүл гэж өөртөө хүч өгд юм байлээ. Нэг талаас маш том айдас, нэг талаас маш том хүч. Тэгээд нуруунд дээр яг юм ингээд дарчаад байгаа юм шиг. Тэгээд тийч жирийн нэг жүжиг биш. Маш сенсац болцсон. Тэгээ Ромео Жилет гэж дэлхийн сонгодог жүжиг. Тухайн үед би өөрөө бас их тийм тоглос мундаг тоглосон гэхээс илүү хажууд дэмдээ ах гэж Тибалтийн дүрт бүтээж исэн үнэхээр гоё жүжигч байсан. Одоо бурхны оронд явчлаа л да ах. Тэр хүний тэр харилцсан тоглолт гэдэг бол үнэхээр гоё. Хамт тоглож байгаа тохиолдолд. Аа тэгээд надтай цуг хамт тоглодог байсан одоо боёоч байдг юм ингээд цуг ингээд хамтран тоглогчд өөрөө нэг шинэ оюутны ингээд бас ингээд зориг хүч өгөөд ингээд босгоод ирж штэ. Тэгэхээр ер нь бол дорны соёл, дорны хүмүүсийн хев шинж менталитет бол их тийм багийн тоглолт байдаг. Их багаараа бөөнөрөө байхыг ирмэлцсэн тийм байдаг. А Европын менталитет соёл бол өрсөлдөөний их хэмжээндэр байдаг. Хоорондоо өрсөлдөж ингэж гарч ирдэг. А дорныхан бол дандаа хамтарч нийлж тэгээд бүүнөрөө цуг гарч ирдэг. Яг тэрнтэй адилхан Ромешлет жүжиг бол их тийм том баг, тийм том хүч байсан. Тэр зурус уу, одоо гэрэлт зурус гэж хэлэхээр тэр зурус уу бол үнэхээр одоо ч ярддаг драмын дээд дунд доод насныхан төртөл ингэж ад шаргалтай байсан хитгэн жилийн тийм цаг хугацаа баг. Тэр дунд л хийгдсэн жүжиг. Тэгээд би энэ чинь ингээд тоглоод ерөөсөө хүн бол яаж тогсноч мэддүүл юм байлээ. Зөвхөн өөрийнхөө хүчийг гаргаал текстүүд юмудаа гаргаал тэгээд сэдмийн тулаан болоо. Тэгээд л гарахад бол үнэндээ би яг бахарцсан байхгүй. Хамгийн дээрээ зарцуулаад тий. Тэгээд хоёр хөл гой байд. Тэгээд миний өхлийн хэсэг яг энэ энэгээр ингээд орж ирдэг би хүмүүсийн мөрөн дээр. Тэгээд тэр артлын нэг урт нэг коридороор гүөхд бол би ингээд бахардаад гүүж чадахгүй хөл гуйваад хам түшээд ингээд явж ясны самдгий. Тэгэл эн чи орж ирэл тэгэл ингээд хөвтөд өссөн жүжигч намаа ингээд үргөөл тэгэл эн чи гаргаж ирэл өхлийн хэсгийн тоглолтсон. Би өхөж яхад үнэхээр л нүднээс бол нулимс гарч исэн. Үхсэн хөвтөж яхад амьсгаагаа мэдгэж болохгүй гэж исэн боловч би дотор их оо баяртай байсан гэх юм уу. Тэгэд нээлтийн ёслого болоход би жүжигчд би юундэ ямар хайртай байдаг юм ямар гоё байдаг юм бэ гэдгийг мэдэрсэн. Яг тэр нээлтийн дараа бол премьерд гарч ирсэн оноо ах маань надтай таарсан ч гэсэн мэддэггүй за амжилт хүсье гэж нэг тийм хүүтэнд өнг аястай бахамцаад одоо бас дүрээ харамлж шахаал бахтаа гэж би бодож ирсэн боловч шиг яг нэтер дээр өөрөө үзэгчдийн судлаас үүсчихэд надад цэцэг бариад гаргаж ирсэн өгсөн баггүй яг нээлтэн дээр тэгэхэд хүн баярлсан хүн чинь бахирдггүй юм байл нь штэ зүгээр амнаас ингээ зүгээр хоосон амьсгаал гардаг юм байл тэгээд гэж би үнэхээр надаас тийм дуу гаргах хүч байгаагүй баг. Тэгээд тэр цэцэг бол миний амьдралд анх удаа авсан их сайхан дурсамжтай цэцэг. Хоёрдугаар театрынхан маа намайг бүгдээрээ ингэж нөгөө тийм одоо жоохон дугуулгүй хандж ирсэн бол бүгд намайг хайрлсан, баяр хүргэсэн. Тэрнээс хойш үргэлж намайг дэмжсэн. Өдний хүртэл би одоо энэ театрынхаа ахыгч нартай найз нөхдөд уулзход хүртэл яг л тэр сайхан дурсамжаараа тэднэртэй би хайртай, тэд нар манад хайртай тийм сайхан цаг үеийг л өнгөрөөсөн байдаг. Ялцгүй л нөгөө хов тавилаа яваад байна. Тэгээд театрт ажиллаж хагаад ер нь бол дундуур нь бид нэр одоо ингээд нөгөө хандвийн тоглолтууд их хийж хэлсэн. Тэгээд театрч өөрөө туйшрал гэдэг тийм инедми хөтөлбөр 4 сарын нэгэнд хийдэг байсан. Уламжлалттай байсан. Тэгээд бид нар тэрийг хийгээд тэгээд ерөөхдөө хошуурлын нөгөө мэдрэмжүүдийг ингээд жүжигчд авчиж байгаа шүү дээ. Тэр чинь бас хэцүү мэдрэмж хошуурлах тоглох. Тэнгүүт X2 production-ы ер нь байгуулагдах суур тавигдаад тэгээд одон жимж үжигч, онон жүжигч, тэгээд
аглуу би ингээд бид дөрөв ерөнхийдөө найдаа хөштэй нийлээд театраас өөх тусгаарлсан гэж хэлж болох юм. Тэгээ ягаад тэр лөө орох болсон бэ гэхэлэр түрүүн бид нар нөгөө хандивын тоглолтууд хийдэг байлаа гэж байна шүү дээ. Жишээ нь манай нэг зөв хөгжөлтөө л юм ярихад манай дамдангай чинь бугын хэрэгээр ер нь бол аавын халуу татхаар болцсон байсан байхгүй юу? Тэгээд бид нар ч нөгөө байгуулгаараа нөгөө төлбөрийн төлөх хандивын тоглолт хийгээд тэгээд байгуулга батлан даалтан давна гээд тэгээд энэ 17 номер гэж нэг алдартай өрөө байдаг юм хурал болдог зүжигэн зохиол уншдаг. Тэр өрөөнд хурал болсон байхгүй юу? Тэгсэн чинь л мөхтөрс найруулах. За одоо хурлаа эхлэе. Дамдангаа батлан дааж авах нь хэлхүүгээ хэлцгээ гээл тэгсэн. Тэгэл цэрин давгаа осол үгээ хэллээ. Өөрхи мэндийгч үгээ хэллээ тэгсэн чинь цэцэг болжд гэж жүжигч юм байлаа шүү дээ. Тэр ихч маань босч ирээд ойллаа. Тэг жүжигчтэй хурл их өөрөө цолтой шүү дээ. Ойлж мөйлээл инээлдэл их янз сонирхолтой. Сэтгэл хөдлөлд хүмүүс их байдаг учраас. Тэг цэцэг болжд гэж ойлээд хэл чинь манай дамдын сайн хүн, дамдын мэлста сайн хүн. Дамдын бидний төлөө ингэж яваад л буруудлаа. Одоо бид нэр одоо баавгандан тэрхтээ өрх хайр баавгаалаа дондын аваад ирдэг. Гөрөөсний цус хэрэгтэй өрх гөрөөс ал цусыг аваад ирдэг. Бүр нэмдэг байж тийм нөгөө бугнаас наймаар болоод. Тэгээд нөгөө мөх хөө цогц цогц надад протокол оор дахиад эхлэе гэж жижиглээ өрх. Тэгээд ингээд бид нар тэр одоо мөх төрш найруулагч өөрт нь зориулсан одоо тэр үе театр өрийн хүнд сахиугийн үед хүнд байсан учраас нөгөө ахмад жүжигчдэд зориулж тоглолтууд хийдэг байсан. Тэгээд мөнгөний хандвална ингээд тэгсээр байгаа бид нар хошуу урлаг руугаа нилээн ингэж түлхүү ороод тэгээд үзэгчд маань ч гэсэн ер нь эргэлт нь хошуу урлаг байсан юм. Тийм ба. Батсаа яах одоо баачка ах соо ах эдрийн байгуулсан хошуу урлагийн театр чинь өөрөө аюу олон байгууллагуудыг салбарлуулж гаргалаа ш. Тэний нэг нь X төц болоод тэгээд бид нар хошуу урлаг руу орцсон. Өөдөө сайн байна уу? Тэгээд надад хэдэн плиз асуулт байна. Та хариулахад бэлэн үү? За, бэлэн билээ. Та надад өглөө хэдэн цагт боссон бэ? 8:30. Та хамгийн сүүлд ямар кинонд ямар төг бүтээсэн бэ? Аа, Тэнгэри чонуу киноны Эртэ Баатар. За, тийм кино тоглож. Энэ манай тамгуу төр жүжигийн хамгийн гоё сүр оруулдаг хэсэг. Дэлгэдэд далвч байгаа. Одоо ингэж дэлгэдэж байна. Тэгээд отгоо дээр мань одоо миний сум хэрэглэл зөндөө юм би. А энд нэг инээттэй юм үзүүлээ. Энэ манай болд эрдний зүудэг сум саадаг. Тэг эн чинь арталтай зүгтгэрээ их тийм өрт юм болно шүү дээ. Сая тамгуут жүжиг дээр болд эрдэн эби хаантайгаа тулддаг хэсгээр хааныгаа сэлэмтчгээд эргэж харахтаа энүүгээрээ сахлын аваа явсан. Хааны сахал сумны ардал зоогдож байхгүй болов. Тийм жижиг хэрэглээ. Энд чинь энэ хүүхдүүд байна. Ээ энэ одоо аль нь бивэл өгөө. За. Тэгээ энэ бол манай тамгуу төр жүжигэ. Одоо хоёр хүүгийн баг төр. Хүчтэй хүчтэй хоёр. Одоо нэг нь доё. Нөгөөх нь одоо жүжигч шинэ шинэ. Арай том божгот юм би явах. За асуулт та өргөжлөөлээ. За. Доо я Холливуудад очиод хамгийн хүндэл бишэрдэг хүнтэй чинь уулзуулъя гэвэл та хэнтэй уулзах вэ? Аа, Мартин Скорсезе. За, тэгээд жүжигчдээс бол Энтони Хопкинс. Та хоёр нь хэдэн орноор аялж ирсэн бэ? Тоолж үзсэн үү? Тоолж үзээгүй юм байна. 20 30-аар дор байгаа хаа. Доо яхийн дуртай өнгө. Ногоотер. Амьдралдаа хийж байсан хамгийн эрсдэлтэй алхам. Герман руу сургуульд явах. Таны өмсөх дуртай хувцас? Ийм жилетгэнүүд. Хамгийн тухтай комфорт зон гэж ярьдаг. А та хаана тэрийг хамгийн их мэдэрдэг вэ? 0 евро. Таны биеийн өндөр? 167.8 л хаа. Та кофе уудаг уу? Уунд. Ямар кофе? Чанда кофе уух дуртай. Таалдахгүй ямар ч хамаагүй өгнө. ЕЕМЭ болоо шүү дээ. Таны ашигладаг сошиал сувг? Facebook, Twitter байхгүй. Instagram байхгүй. Хүнийг амтнаас айгаад чихүүд сурдаг шүү дээ. Таны хувьд ямар амтнаас айж тэмчихүүд авсан мэдрэмжийг авдаг вэ? Холгоны гөлчгий.
хамгийн дээд тал нь хэдэн килограмм хүртэлж ийм нэмж байсан бэ? Яа би 80 хэд хүрчээсэн, 90 баг хүрчээсэн баг шүү. Их сургууль 10 жилдээ ямар нэг хоч авчээсэн үү? За, дооёол гэж их дууддаг байсан. Би тэг ийм том саяатай байсан. Саяатай болохоор одоо сая маяач гэж хэлсэн баг та. Илдэлтийн нэр өндөө байгаа байх. Сүүлд хизээ дэлгүүрээс яг өөртөө зориулж юм бодлооч авчээсэн байна. Сүүлд ч гэдэг юу юм бэ? Би ч манай ихтер миний хамаг юм бэлддэг юм а. Би өөрт нь их юм авдаг. Тэгэхээр та өөртөө зориулж юу авснаа санахгүй юм уу? Бүр дээр үед солонгост явж байхдаа нэг драп мэлтэй. Уга нэг кашмирын мэлтэй авч ирсэн юм шүү. Таны хувьд жүжигүү кино юу? Хойлоо. Ямар нэгэн байдлаар худалдаа наймаа хийжсэн үү? Хийжсэн. Би оюутан багтаа Дэнжин Мянган зах дээр нөгөө алаг салаад байж та урбаник. Алаг салаад манай ах их хоёр пошес оруулж ирдэг байсан. Тэрийг зардаг. Гэтэ үнэндээ л 8-аа нэгдгүү. Уучлаарай, чадахгүй гэдэг хоёр үгийн алиг нь хөвчлэн хэрэглэдэг бай. Уучлаарай. Одоо эндээс гараа та хайчих уу? Одоо тэрэд театрт дээр ирсэн чинь энэ ч нэ байж байгаа зүжигэнд ордог байх та. Арилтай биш. Хот уу, хөдөө юу? Хот. Ягаад хөтгөж? Би багасаа хотод өссөн болохоор хөдөө бол ангиж чадахгүй юм лий. За билет асуултанд хариулсан баярлалаа дооях амжилт хүсье. За баярлалаа. Алкалайн шүлтлэг эрдэс тус. Хайртай бяцхан үрстэйгээ өвлийг өнтөд авцгаая. Ханиад томооны ангаагц цай. Трансфер фактор таны дархлааны оюун ухаан. Радио Кинг. Арахгүй том юм аа. Зөвхөн Бургер Кингээс. Хайртай бүхэн. Судалгаагаар 10 мөнгө. 9 витамин D-ийн дутагдaltaй байна. Тиймээс та цаг алдалгүй Biotech D3-а уугаарай. Барилгын экспо 2022 үзэгсэн ярмаг. Барилгын материал, техник технологи чиглэлээр 2022 оны 4-р сарын 29-наас 5-р сарын 1-ний өдрүүдэд Мишель экспо төвд зохион байгуулагдана. Үзэгсэн ярмагийн ерөнхий бэлтгэгч NCD Group, барилгын худалдааны төв, зохион байгуулагч барилга цэг мэн. Хүй хүй, лендэс л авалтаа. Хэрэглэний зөвлөгийг лендэс. Судалгаагаар 10 мөнгө. 9 витамин D-ийн дутагдaltaй байна. Тиймээс та цаг алдалгүй Biotech D3-а уугаарай. Хайртай бүхэн. Юна ресторан. Радио Кинг. Арахгүй том юм аа. Зөвхөн Бургер Кингээс. Трансфер фактор дархлааны IQ. Алкалайн шүлтлэг эрдэс тус. Хоёрын гарснаас хойш би магадгүй тайцны урлаг эргэж сэргэж байгаа гэж ойлгож байгаа л да. Яг тэгэхээр маш одоо хүчтэй. Тэгээд нэг талаараа нөгөө тайц гэдэг утгаараа жүжиг тоглогдох биш, тэр тайц гэдгийг амьлуулжтэй нөгөө засал чимэглэл гэдгээр амьлуулж маш хүчтэй одоо тамгуу төрийг оруулаад ингээи хоёрч том жүжиг үзэгчдэд хүрч байна. А тэгээд энэ хоёр жүжигт хоёуланд нь оролцож байгаа. За өнөө цагийнхаа бас одоо тайзны урлагийн ийм том төлөвлөлтөд ярилцаж сууж байгаа бол миний хувьд нэг талаараа нэг төр ирэг байна л та. Тэгэл би ингээд тантай ярьж байхад ерөөсөө л яг нэг хувь тавилан гэдэг дээр илүү тулгуурлах гээд байна л та. Яагаад тэгэхээр ерөөсөө л яг энэ үгтэй л ингээд холбогдоод байна. Учир нь гэхэлэр өнөөдөр таны тамгуу төр жүжиг төр бүтээж байгаа ачрын дүр бол таны яг энэ тамгуу төр төр анх гарч байгаа дүр биш. 90-аад тавигдчихад одоо одоогоос 23 жилийн өмнө яг л энэ ачрын дүр дээрээ тоглож исэн гэдгийг мэдэх хүмүүс нь бол мэдэхгүй. Тэгэхээр нэг одоо нэг тайцны жүжиг нэг амьд болдог гэдэг утгаараа ямар нэг алдаа гарах юм бол тэрийг засах боломж байхгүй тий. Гэхдээ мэдээж 20 хэдэн настай ачрын дүрийг бүтээж исэн хүнд эргээгээд
тодорхой хэмжээний яг энэ замаараа ингэж яваа тодорхой хэмжээний ур чадвар туршлага хуримтлагдаад дахиад ачрын дүрээ бүтээх боломж олдно гэдэг бол магадгүй тэнд байсан бүх алдаа бүх юу бидний дутуу байсан тэр болгоны нөхөж гарах нэг завшаан байх гэж бодож байна. Яг энэ одоо тий өнөөдөр томгууд төр тоглогдно. А энэ эргээд ачрын дүр дөрцсөрн шүү гэдэг тэр момент бас их гоё санагдчихэв. Тий дахиад ястаа яг хөв тавилна юм да. А 8 тий 98 оны үед лог сурнгаа гэдэг зохиол нэг тийм урт биш тий олон хуудас биш. Тэгээ нэг жижигхэн одоо цөөхөн хуудастай зохиол бариад л энэ 17 номын өрөөнд орж ичсэн. Тэгэл тамхиа татаал тэгээд нэг ярьж ирсэн үгэн за би та нарт нэг жүжиг уншинаа. Энэ жүжигэнд би цэцэг гэдэг үгийг хүртэл хоёрхан газар л оруулж чадсан юм шүү. Энэ тэ одоо чинь гойчлсан зүйл биш шүү л гэсэн тийм санаалтаа тийм. Тэгээ энийг та нар сайн ойлгоорой гэдэг өөрөө зохиол уншиж ирсэн. Цэцэг гэдэг чинь өөрөө хчнээ чамын зүйл л тийм цам чамын юм бүртэл ороход тийм бүх юм нь ингээд бодож тооцсон төлөвлөлтсөн тийм шигүү утга санаатай бичгдсэн байна шүү дээ. Тэгээд уншаад дуусны дараа бол бид нар үнэхээр одоо энэ ямар мундаг жүжиг вэ? Ямар гоё жүжиг вэ гэж бүгд ингээд мэдрээ зарим нь баг орилж босч ирж ирсэн. Тэгээд лавсрунга бидэрт одоо энэ жүжигийг өгөхөд дүр хуваарлт гэдэг айгуу тийм одоо хүн болгоны одоо ингээд зүрхийг шимшүүлсэн тийм хэсэг болж шүү дээ. Догтлосон. Тэгэхэд би ачир биш хүчир гэж хүүгийн дүрд хуваарлагдав аа. Бас нөгөө хувь тавилаа. Хүчир гэдэг нь юу гэхээр ганцхан энэ зохиол дээр ээжэ гэдэг ганцхан хүүхдээ. Тэгэл болоо. Тэгэл би ч одоо уншлагын дээр сууж байхдаа ингээл хүлээж ээжэ гэдэг үгээ хэлчихэл хүлээж тардаг байсан байхгүй. Тэгтээ тэр нөгөө нэг би нөгөө завтай байсан бол их богинохон захаа бичих байлаа гэдэгт адилхан богино жижиг бүр диалогууд тэр минь жүжигт орж байгаа ганцхан үг хэлээд буух жүжигийн дүр гэдэг бол бүр хэцүү. А гол дүрүүд бол өөрийнхөө үг текстээр бас цаг хугацааны уртад те үзэгчдийн ингээд татаад базаад өөрийгөө ойлгуулах болцоо үүсгэсэн байдаг. А яг жижигхэн дүр дээр юм уу жижиг эпизод диалог бүр ганцхан үгтэй тэр хэсгүүдээр бол үнэхээр хийхэд үнэхээр ур чадвар шаардна. Тэгээ цаазын хэсгээр л ганцхан гардаг байсан. Тэгэд тайзан дээр жүжиг өргөцсөн ачрын дүрд манай Отгон Бат хуваарлагдаж тоглож байсан. Би яг л нөгөө авасцентэ суудаг газараа суугаад жүжигийн үг текстүүд миний толгоонд чинь залууч байж зүгэрсэн бүгд ингээл ороод ирсэн байсан. Тэгсэн чинь найдаа нариулагч за болио. Дөрцөрөн байна уу гэдэг л. Пич тэрчээ сууж ирсэн чинь байна аа байна гэл. За минийхүү гараад нэг үзээд тэ. Энэ дүрийг сольж үзье. Гэдэг лээ. Тэгээд би ч нөгөө үг суудсан байж байгаа юм чинь тэр уншлаганд бүтэн байсан. Тэгэл нөгөө нэг хувь тавиланд дахиж намайг татаж гаргаж ирж байгаа шүү. Тэгээд тэр жүжигэнд 98 он тоглосон. Би жамсарын жавгатай, цэрин давхтай тоглосондоо маш их баяртай байдаг. Яагаад гэх юм бол тэдний гарцсан дор, тэдний харилцсан гүгэн дор аав хүү хоёр болж ингэ тоглох гэдэг бол хүнд ингээд нэг хайр инэрлийг мэдрэх агшин байдаг. За тэгтэл тэрнээс хойш одоо нэг л мэдхэд одоо 23 4 жил өнгөрсөн байна. Би нэг юмд л баярлаад байгаа өөртөө. Жүжигчдийн үзэгчд юуг нь хардаг вэ гэвэл нүдийг хардаг. Киноч төр, театрч төр. Хоёрт хардаг зүйл нь биеийн хөдөлгөөн. А бусад зүйл бол тэр болгоныг одоо баталгаажуулах гэсэн туслах чанарын зүйлс. А энэ дүр тоглох гээд би өөрийгөө тойлонд харсан. А бас өмнөх тоглож исэн тэр дүрийнхаа бичлэгийг харсан. Бурхны авралаа миний нүд өөрчлөгдөв юм бэл. Миний харц. Ягт хэм бол энэ бас хугацаа шүү дээ. Энэ хугацааны дараа би цоригсон хурц нүдтэй ч юм уу, эсвэл үзэн ядалт шингэсэн нүдтэй ч юм уу, эсвэл нэг өнөг суусан галгүй нүдтэй ч юм уу, эсвэл нэг ухаантай царайлах гэсэн тэнэг нүдтэй ч юм уу тий болж болох цаг хугацаа байхгүй юу? Тэг би өөрийгөө нэг зангараа л явж дээ гэдгийг би энэ тэр залуудад тоглож исэн байсан өөрийнхөө нүдийг одоо байгаа өөрийнхөө харцтай шинжиж үзэхэд азар адилхан байсан учраас надад ч бас өөрийнхөө тухай бодож ирэх зүйлх төр боломжийг олгосон жүжиг байлаа. А 24 жил богинохоо юм шиг өнгөрцөн юм шиг хурдан өнгөрцөн юм шиг гэрнээ асар олон зүйл хүний амьдралд өөрчлөгдөж хувирж ингэж явж байгаа шүү дээ.
Тэгээ 24 жилийн дараа энэ хүүгийн дүр тоглоход нүд маань янзандаа шаху байсан учраас би энэ дүртэй тоглохдоо нэг ихтгэл алдаагүй. Дараа нь би хөнгөрч талвч ураг шиг болตก. Ашгүй даавар минь. Ай туу юм ярилцгий хоёула. Аа хуу хоёр байнда. Хасын цагаан царайныхын гэрэлд элчийн захаа уншиж болохоор хатан авч өгөө явна. Тэгэд эргээд Херогийн баатар гэж найруулагч Монголд маш нэр нөлөө бүхий те хийсэн зүйл болгон амжилт дагуулдаг ийм найруулагч намайг те урьсан. Хоёрдугаарт би энэ хоромдор 24 жилийн дотор бас юу хийсэг хийх хэвдэ те инедмийн төрөлд ингээд явцсан те хошин одоо кинонд тоглолцсон байт юм уу те ингээд ер нь бол жанр бас яг өөрчлөгдөв хэвийг тал руугаа иргсэн байсан байж те. Гэтэл эргээд ийм сериозны жүжигэнд те дахиад тоглож исэн дүр дээр нь дахиж авчих гэдэг бол хашрын хувьд бас нилийн бодсон шийдвэр байсан болов гэж бодод байгаа. Херогийн баатар найруулагчтай миний хувьд анх удаа ажиллаж байгаа ажил маань энэ тамгуу төрж үжиг. Тэгээ бид тээр хоёр биендээ бас сайхан анд нөхөр болёо гэж ярилцаж энэ жүжигийн өмнө одоо сайхан сэтгэлээ нээж ярилцаад тэгээд жүжиг маань эхэлсэн. Тэгээд нээлтийн тоглолтын дээр баатар маань лав сургуугаан гар бичмэлийг өөрийнх нь одоо зүудгэсэн оролттой оролтод баримтглаад ингээд хүү хасар нөхөд бол нүдэндээ нөлмстэй зогсож байгааг харахад бол над бүнхээр сайхан байсан. Тэр Монголын за андгай буур за гэж одоо бэмбээрэн чунгаа хэлсэн хүүхдэд адилхан лав сурангаг амьд сүрэн байхад нь хамт ажиллаж байхдаа баатар маань амласан юм байлээ. Ба лав сурангаач гэсэн баатарыг чи миний энэ жүжигийг тавих эрхтэй хөө чи энийг тавилдаа гэж ятгсан юм шиг байгаа юм. Тэгээ баатар маань хэдийгээр цаг хугацаа өөрөө хурдан өнгөрдөг болохоор гівч одоо амлалтандаа хүрч ин лав сурангаын жүжигийг ерөхийн найруулагчаар ажиллаж сайхан баг бүрдүүлж тэгээ тавихтаа их өндөр хэмжээний стандартаар бас маш их одоо нүрэх хөдөлмөр уран бүтээлчсээс гадна одоо техникийн шийдэл болоо тайзны шийдэл хувцс гэд маш их хөрөнгө хүч зарцуулж үзэгчдэд чанартай уран бүтээл хүргэе гэж зүтгэж хэлсэн үгэндээ хүрсэн баатартаа би яг энэ танаа телевизийн нэвтрүүлгээр дамжуулж энэ санжир гарагт одоо баяр хүргэе гэж бодчихэ. Тэгээ над руу намайг солонгостой хад утсаар ярьсан. Өмнө яг он гарахын өмнөхөндөө Отгон бат маань Баатар хоёр надад яриад тавих гэж байгаа шүү гэдэг санаагаа бол хэлжсэн л дээ. Тэгээ би гадагшаа явчихад байсан чинь яриад тэгтэр би хэллээ л дээ. За Баатараа минийг шүү. Чамааг өрөхөд бол үнэхээр захийн жүжигчин гүйж ирнэ. Чиний бүтээл бол үнэхээр чанартай болдгоо. Чи хөдөлмөрч хүн авьяастай хүн. Гэхдээ би чинь одоо тэр ачрын дүр тоглоход хөксдөггүй юу? Дүлгөөн одоо ээж тоглох юм байна шүү дээ. Битэрийн нас юу вүлээ? Чи миний охин шиг юм байна. Тэг би ч одоо юу болчиход байгаа вүлээ те? Эм чи бодож үзсэн юм байна зүтэй гэж би асуусан. Гэсэн ч доо би олон жил чамайг харсан. Тийм болохоор би итгэж байна. Чи ямар ч байсан ирэх хэрэгтэй. Гэсэн би дотоож баярлсан. Тэр хүн ямар ч эргэлзээгүйгээр хэлсэнд нь би их баярлсан. А тэгээд л ястаар нисээд л ороод ирсэн дээ. Тэгээд сургуультанд орсон. За давхар би одоо Достоевскийн гимзим жүжигэнд тоглож ялла. Дундуур нэн жүжигийн сургуульд тэгээд киноны үржилгээд жоох ядаргаанд орсон. Би өвдсөн, имлэгт хэвцсэн. Энэ хорон дур одоо дахиад ингээд асуулт гарч ирж байна шүү дээ. Доёо маань эргэж тоглож чадах уу? Тэ? Ингээд дахиад асуулт. Одоо уран бүтээлчдүүд жүжигийн сургуультанда ирэхгүй, уншлагандаа ирэхгүй, тэгээ имлэгт хэвтээд байгаа үед бас эргэлзэж эхэлнэ шүү дээ. Цаг хугацаа мөлийн дөгцсөн. 10 удаа хоногийн дараа жүжиг нээх гэж чад би тайзан дээр сургуультаа эхлээгүй байх жишээтэй байж байгаа болохоор нөгөөдөл маань сар гарын сургуульт хийцэн байгаа дээ. Тэнгүүт Баатар надад сүултэл чихэн сонсож байгаа юм л да. Би дооёгоос өөр ямар ч жүжигчнийг авахгүй. Бүр дөвлөөрч бэлтгэхгүй. Би тэр хүнийг л авах. Би хэлсэндээ л байна. Гэж хэлсэн гингүүд яг л нөгөө дөрөвний Ромежлет дээр тий эсвэл одоо ээжэ гэдэг ганцхан үг хэлждэг байжгаад нэлээд олон үг хэлэх энэ дүр өдрийн хуваарлагдсан да тий тэгээд дахиад надад нуруунд дээр том бул чулуу ингээд хариуцлага гэдэг том бул чулуу тавьчихсан юм шиг
сэтгэл төрсөн мэдээж хоолоо аргахтай баярлах жүжигчин чинь нэг тийм уран мөх сайхан мөчүүд байж тээ. Тэгээд энэ жүжигчин дээр 14 5 хоногийн сургалт хийсэн. Би сургалт болгон дээр би 100% тоглож ирсэн. 100% бэлтэж ирсэн. Би одоо нээлтийн тоглолтонд нөөж бие хагас тонсдоор тоглож ухаанаа олох гэж яваагүй. Би бүтэн 100% яг тоглолтон дээр тоглож байгаа юм шигээр 14 5 хоногийн тэр сургалтыг өнгөрөөсөн. Тэр чинь өдөрт 2-оос 3 удаа давталттайгаар эрфтис хийж байгаа. Чи миний эсхийг гэхэл нэг хийж үзэл тавтан гэл өдөр 5-аас 6 удаа ингээл дараалуулаад сургалт хийхэд би яг л бүтэн тоглолт хийж байгаа юм шиг хам хүс суваал тэгэл сургалтаа хийсэн. Тэгэд сургалт хийдэг бол яг үнэндээ бол тайцсан дээр бол маш чухал зүйл. Энэ үзэгчдийг бид нар маш өндөрөөр хүндлэх, хайрлах ёстой. Тэр нь зориулах тэр жүжиг болгон зүрх сэтгэлээ өгөх ёстой. Тийм болохоор би нэг хоцорж орж ирсэн учраас маш хайцтайгаар сургалт хийсэн. Тэгээ бурхны авралаар сайн жүжигчтэй цуг партнер бас хийж байгаа учраас тоглолт маань гайгүй үзэгч төрж явах шиг байна. Тэгээд миний бас имижсэн зүйл бол яг л бүдэрэл имижсэн хүн инээхгүй нөгөө нэг ээж нь гэсэн чинь жоохон охин байна. Хүү нь гэсэн чинь хөгшин зүүнэг байна гэж харагдахаар юм болчихвэ дээ гэж бас бодсон л доо. Гэтэ тэр баланс маань ингээд үзэгчдэд ихтэй зүйтэй ингээд ирчихээр нэг талаасаа сэтгэл амарсан. Гэтэ одоо айдас маань дусаагүй л байна. 20-ын жилийн дараа одоо та энэ Ачир гэдэг хүүгийн дүрийг бүтээхэд ур чадрын хувьд танд одоо ямар өөрчлөлт гарсан бэ? Тэр яг нюансыг л би ингэж тий, ур чадвар гэдэг нь манд амьдрал илүү ойртно л гэсэн үг юм байна. Ер нь бол театрын урлагч тер, киноны урлагч тер амьдрал руугаа л төхнө гэсэн үг. Хүн амьдралтай юм хийх шиг хэцүү юм байдаг. Бас маш энгийн зүйлийг хийх нь хамгийн хэцүү болоод хүрчдэг. А тэрнээс бид баатарч амжин болно гэж хэвэг алхаал ингээл тэгэл хайгалзаал хоохолзоол ингээл тэгэл сахал самбаан ингээл ингээх бол энийг бол жүжиглэлт гэж хэлж байгаа байхгүй. Энэ бол хүн хийндэ хэрэгтэй зүйл биш. А гэтэл жижигхэн харц, жижигхэн амьдрал маш жоохон гунигийн төр тусал нулимс ямар их зүйлийг өгүүлж чадна гэж тэ. Тэд ганцхан тусал нулимсэн дотор маш олон хилгсэн өгнүүд бий. Тэгэл энэ амьдрал руу ойртох гэдгийг л сурч судалж байгаа байхгүй. Тэгэхээр надад бол тэр тоочнцууд их чухал байдаг. Маш энгийн жижигхэн заримдаа хүн хараачгүй байж өнгөрчих болох ууц тийм жижиг деталлууд, тийм жижиг тоочнцуудыг хийхийг хүсдэг. Залуу байхад бол би хийгээгүй юм байл. А одоо бол би энэ жүжигэн дээр тийм жижигхэн гарын чичиргийн хүртэл надад амин чухал зүйлийг нэг. Монгол гэл ингээл омогших олон шалтгаанууд байгаа тийм мэдээж яг нэг омогших олон шалтгааны тэргүй үгнэнд нь бол бидний монгол хэл энэ утгагүй уран сайхан гэдэг зүйлийг ингээд илэрхийлж идэг зүйл бол бидний хэл а энэ бидний хэл ийм үнцэнтэй шүү гэдгийг бүр ингээд маш одоо гүнзгийгээр ойлгуулсан уран бүтээлч бол яхаа хараггүй багийн лавсрангаа тийм нэг талаараа багийн лавсрангаа би зөвөр нэг хувьтай магадгүй бурхнаас бидэнд илгээсэн бэлэг гэж тодорхойлдог байхгүй. Зүгээр би бол үзэгчийн нүдээр, магадгүй уншигчийн нүдээр л харж байгаа. Агарсан чулуу дахиад хизээж эвэлдэггүй шиг үнэн хэлий. Амьсгалан зангидж хэлий. А гэтэл энэ нөгөө нэг тавьсан зохиолыг нь тэр бичсэн уран цэцэн үгнүүдийг нь амьдруулаад бүхэл бүтэн юм жүжиг болгоод тавьж байгаа уран бүтээлчд бол бүр илүү гүн гүнзгий тусгаж авдаг болов гэж зөвхөн таамаглаад байна. Тэгэхээр яг нэг жүжигний зохиолыг унших, уран зохиолыг унших, дараад нь кино болох тайзан дээр тавигдах гэдэг ч юм уу тий. Эдгээр чинь бол зохиолчийн үзэл санаа ингээд уран үгээр, ремаркуудаар ингээд барилгын гадна талын пасадын тий ингээд өнөрхий архитектурын ингээд хийсэнтэй их адилхан каркас болгоод ингээд тавьж байгаа. За тэрэн доторх интерьер дизайн тий амь маруулах доод сантехникийнд үүсэх нь бол нөгөө гүйцэлдүүлж байгаа уран бүтээл жүжигчд хийдэг байхгүй. Тэгэхээр жүжигийг уншичаад зөвхөн тэр уншсан ч болно, үзсэн ч болно гэдэг ойлголт байдаггүй. Үзүүлэхийн тулд задрагаа гэж их юм хийнэ. Зохиолд ирэх. Одоо энэ зохиолч энэ дээр юу хэлэхийг хүсвэ? Ямар үйл явдлууд болж байгаа вэ? Энэ хүний зүрх сэтгэл нь яаж байгаа вэ гэдэг нь задрагаа хийхэд энэ доторч доор нь тэр хүний хэлэх гэжсэн санаа гэж зүгээр ингэж одоо энэ доотлд үүсэл гэж байна шүү дээ. Сан техникийн төр үүсэл шиг маш том хот байж байгаа байхгүй юу. Тэгээд тэр хүний амьдралтаа холиод зүрх сэтгэлээ оруулаад ингэж гаргаж ирэх гэдэг бол
тэр зохиолч бас чансаг уран бүтээлчд идэх сай мэдрэхтэй боломж олгоно. Хөнгдүүлээд хөнгөхөн те. Эсвэл одоо ингээд гэдэг санаагүйгээр хитрхи одоо үйл явдал хөөгөөл экшн дээл те. Ингээл зүгээр ингээд илээ хайцсан юм бол хийхэд бас хэцүү. Гэтэл зүгээр л ингээд нэг үг хэлчихэл тэр нь тэгээд ямар ч нэг тийм мөлжүүргүй шилдэг штэ тийм болчиход идэх. Лавсрунгаан зохиолууд бол айгүй мөлжүүртэй. Эдгээр доотлолт нь ингээд дахиад одоо энэ хувилбарыг өөр найруулагч ирээдүйн нэг найруулагч тавихад ч гэсэн шал ондоо хувилбараа хийх болцоотой. Тийм л жүжигчийн мундаг одоо зохиол. Энэ жан хүнийг одоо Монгол зааж тэ. Тэгээ маш олон хүмүүс бий. Тэгээ тэр дотроос бол гялдсан харагдаж байгаа нь баггүй л агсрангүй. Тэгээ яалт байхгүй Монгол драм энэ Монгол одоо тийм сонгодог. Шинэ тавьсан баатрын энэ жүжиг бол магадгүй эртний хүмүүгийн балар эртний бидний мэдхгүй одоо соёл энэ ч 21-р зууны хил одоо төс дугууралт одоо тэр бүх юм олж ирээд бидэнтэй яриач байгаа юм шиг ийм сэтгэл ингэж төрж байна. Энэ багуугийн лав сүрэн гэдэг нь их агуу зохиолчийн сувдан одоо хэлхэмэт энэ их тансаг үг хэллэгийг яаж үзэгчдэд нэг бүрчлэн хүргэх үү гэх мэтчлэн тэгээд 21-р зууны дэлхийн дахинд одоо чатарт нэвтрээд байгаа энэ тоног төхөөрөмж технологиг бас одоо яаж нэвтрүүлж оруулж ирэх үү? Ер нь ийм одоо нүсэр их зардалтай жүжиг хийхэд Монголын уран бүтээлчид бид бэлэн байна уу? Гэж мэтчлэн ингээд ийм олон зүйлүүдийг энэ одоо жүжигэнд өөрийнхөө энэ жүжигэнд шингээж, нотолж, харуулж ингэж чадсанараа энэ жүжиг бол их онцлог ийм жүжиг боллоо. Яг ингээд зэрэгтлийнхаа сандал дээр суухлаар нэг энэ суугаад өөрийнхөө жүжигийг үцгэнсэн гэдэг бодол төрдгөө яг тайзан дээр ингээд тоглож байгаа. Тайзан дээрээс бол бүхэн аяга тод харагдаж байгаа шүү дээ, тийм. Аа. Тийм, ер нь бол би нэг өөр дилэгцсээр бол өөрийнхөө хийсэн юмыг үцгэж гайхаад байдаг. Аа, театрт бол ингээд яг тоглож байгаа тэр дүрээ ингэж сууж үцэх юмс гэж боддог. Энэ их гоё амьд харилцаа байдаг учраас. Тэр ихтэй миний яста бодож байгааг бодлыг чи асууж байна. Тэгэд ингээд үзэх юм бол нэр их тийм их алдаа, оноо, зөндөл юм харагдах байх. А дэлгэсэн бол маш олон дүрүүдийг бүтээжсэн. Тэндээс бүр яг магадгүй хүмүүс тэ энэ дүрийг ста тулгасан да гэдэг яриа ингэж бүр нэг бүүн болж эхэлсэн нэг кино байсан. Энэ ярлагч кино. А за. Тэн дээр одоо тэр одоо нэг аригчны дүр шүү дээ. А тэр салгандаг тэр үзэгдэл нэг талаар яг нэг найруулагч санаа энэ тэр шингэсэн байж магадгүй. Яг тэрийг ингэж нэг бодит толгойд амьлуулна гэдэг чинь одоо практик шүү дээ. Практик уу? Практик уу гэж асууж зүрхлэхгүй байгаад. Харин чи тэрийг л асуух гээд би тэгэл хариулал өглөө. Энэ илгэлмэр чи ингэдэг харц суугаа. Практикас гадна тэр чинь одоо чинь яг аригчны дүр зөндөл олон жүжигчд хийдэг. А тэр их гэдэгт бодох хөстэй. Нэг урлах гэж хэлээд байгаа юм л да. Тэр харцтай цуг дээр салглаа. Тэгээд тэр стакана авч байгаа, тэр сэтгэл зүй хүүхдүүдтэй хандж байгаа хандлаа. Зүгээр практикаар бас эн чинь бий болохгүй. Тэр дандаа тооцсон. Бодож тооцоолоод тэгээд зүрх рүүгээ оруулна. Би бол амьдралдаа салгалтлаа архиж үзээгүй л дээ. Ер нь л яг бидний 90-ийн оны үеийнхэн бол одоо театр бол театрч тэр ер нь бүх байгууллагууд ганх хийлээ шүү дээ. Тэр нэг хоёр нийгэм солигдоход ингээд бид нар ч бас нэг золиосны үеинд явсан байхгүй. Тэрний үүхлээр ажиллаа архиар бүтээдэг байсан байх жишээтэй. Эсвэл бол одоо ингээд баяр наадам те тоглолтын нээлт хаалт бүх юм орой болго найз нөхдийн те одоо талархал бүх юм одоо бас энтэй холбоот. Тэр энэ асуулт хэцүү. Тэр дүр зөвхөн тэр нэг аригчны салгалдаг гэхээсээ илүү цаад подтекст нөөрөө аюу том нийгмийн асуудлыг бас ингээд гаргаж ирсэн. Уг хүн тэр төмөр гэдэг тэр залуу шүүхэн шийдвэрт ажилтдаг чадалтай чадалтай л ажилтдаг.
Гэтэл тэр бол тэр архин нефт орцсон тий шүүх юм л нефт орцсон тэр нөхөр тэр хүүхдүүдийнх нь хаарц марц байгаа байдлаа би зөв өөрөө тэрийг ингээ харахад бол үнэхээр гоник штэ тэр штэ тий тэр киноны найруулагчаар тэгээ бас гол дүр дээр нь одоо таны алтмарг алтан партнер болчиход байна тий жижигч Эрдэнэ Бэлэг тэг би Эрдэнэ Бэлэгний найруулагчийн өмнөнд Хиймэр Уран сайхны киног гарчаад тэр киноны хадлаар ярьж байхад киноны бас нэг хэсэг байдсан шүү дээ. Нөгөө жүжигчи ялалт нөгөө хүүхдээ өвөртэй ээж тавьчихад өврөөсөө юм гаргаж ирж байгаа юм шиг басна хүүхдээ гаргаад ирдэг. Тэгээ тэр үзэгдлийг найруулагч өөрөө бүр яг нүдэрэ харсан гэж ярьж байгааг сонссон баг. Тэг мэдээж яг нөгөө кинон дээр бас нэг тодорхой хэмжээний тэр нэг үзэгдлүүдийг яг хүнд ингэж тэг үнэхээр бодит гэдгийг нь мэдрүүлэхийн тулд тэр нэг үзэгдэл байж таараад тэр нэг амьдрал дээр харсан нэг тийм нэг жишээ байгаад бисэн баггүй. Тэгэл би зүгээр мод тэр нэг жишээ л болоо тэр нь хэн байсан юм болоо гэдэг үтнээс асуусан шүү. Тэвэт ди наад гоо жахна гомдохгүй. Хэн байсан бэ гэдгийг нь сониочилж асуусан шүү. А ер нь бол хараа ингэж байгаа юм л да. Ер нь зөв асуулт. Хүн мэдхгүй юм а хийж чаддгүй. Заавал мэдж мэдэрчээж тэрийг хийдэг. Жишээлхэд эби бол тэр амьд бид нар ингээд амьдрал дээрх аюул олон зүйлсүүд ингээд хараад байгаа шүү дээ. Хара одоо тэр салгалтын төр бол одоо миний амьдралд таарлцсан л хүмүүс байгаа шүү дээ. Тийм тэр чинь зүрхний асуудалтай болцсон юм аа ууч чадхаа байлцсан тэрийг уучвал гайгүй болчих гээд байгаа юм шигс өөрийгөө хуурсан тэр сэтгэл зүйтэй ингээд байгаад байгаа энэ процесс бол дандаа л амьдрал дээр байж идэг. Тэр миний түрүүний хэлжсэн тэр үзэгчд үний юм л хүртдэг. Тэрнтэй адилхан тэр хиймэр кинонд дэр гаргаж ялтын тэр хүүхдтэй гаргаж ирдэг бол амьдрал дээр байгаа учраас монголчуудын нэг юм маяг шүү дээ ер нь бол тэр ингээл гарч ирж байгаа юу нь болоход амьдралтай амьдралаас гараад ирсэн учраас аюу гой хүнд хүрж байгаа байхгүй. Тэрнтэй адилхан яллагчийн тэр аригчин бол одоо аюугийн хандлалтай байсан юм байна л би сүүлд яасан л та. Тэгэд тэрийг үзэж байгаа хүмүүс гоо нэрэл ингээд шүү тэгдэг шүү мэддэг усууд аюу их байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр бид нэр бол одоо нэг яг уу зүгээр инээдмэр хүрж байгаа боловч өөр цаанд бол том асуудал. Илүү нийл болчиход байна шүү дээ, тийм ээ. А хоёрдугаар тэр ихчээ гэдэг хэсэгчэн бол бас бодит амьдрал дээр болсон юм аахгүй бид нар ярьж суучаал манаа нэг найзад л тохиолдсон зүйл. Охноо юу? Тэр охныгоо ихчээ гэдэг ихчээ гэж одоо болсон л явдал шүү дээ. Гэх мэт зүгээр ер нь бол нэгэн нэг амьдрал дээр хүмүүсийн олж хардаг тэр бүх зүйлсүүд кинонд шингэсэн ажиллаж байгаа шүү, тийм ээ. За тас уух гэж алей болно аа чи. За тэгээ барьж яах. За миний ингээд ингээд юм аа тас. За барьж яах. Аа яасан мөн яах. Яасан бэ? Яасан. Яасан бэ? Юу хараад байт юм бэ миний охин? Дүүн дээр аваа нөгөө өрөөнд оролдоо. Аавны чи ажилтай биш үү? Ажил ярьж штэ. Харж ирсэн юм уу? Орооч орооч тийшээ. Хүний модортой юм байж. Би яваа, яваа. Алкалайн, шүлтлэг, эрдэс тус. Хайртай бяцхан үрстэйгээ өвлийг өнтөд авцгаая. Ханиад томны ангаагч цай. Трансфер фактор тэний дархлааны оюун ухаан. Радио Кинг. Арахгүй том юм аа. Зөвхөн Бургер Кингээс. Хайртай бүхэн. Юна ресторан. Оо, хамжуулах ажиллах байхт чи бензиний шар асчих юм аа. Хинээс мөнгө зээлэх вэ? Хүй хүй, лендэсээ л авах та. Хэрэглэрийн зээлийг лендэс. Асаа асуудал шийд. Барилга Экспо 2022 үзэгсэн ярмаг. Барилгын материал, техник технологи чиглэлээр 2022 оны 4-р сарын 29-ноос 5-р сарын 1-ний өдрүүдэд Мишель Экспо төвд зохион байгуулагдав. Үзэгсэн ярмагийн ерөнхий бэлтгэгч NCD Group, барилгын худалдааны төв, зохион байгуулагч Барилга Цэгмэн. Судалгаагаар 10 мөнгө, 9 витамин D-ийн дутагдaltaй байна. Тиймээс та цаг алдалгүй Biotech D3-аа уугаарай. Хайртай бүхэн. Юна ресторан. Радио Кинг. Арахгүй том юм аа. Зөвхөн Бургер Кингээс. Трансфер фактор дархлааны IQ. Алкалайн. Шүлтлэг, эрдэс тус.
сүүлийн үед тэгж анзаараад байна уу? Яагаад ч юм та нэг эсрэг дөрүүдэд нэлээ харагдаад байгаа шиг байна. А гуниг байхгүй бол одоо жаргал нь амтагдахгүй гэдэг шиг одоо эсрэг дүр байхгүй бол эрэг тал нь бас тоож харагддгүй болов. А эсрэг дүрийн онцлог дээр та ер нь таны бодол ямар байдаг? Жоон нас яваад ирэхээр үний нүд нь зөв үрмээр харагддаг болсон. Эсрэг дүр л үгүй байх юм байна шүү дээ. Яагаад энэ зэйлэг надад? Тэгээд одоо би бол өмнө гайгүй хүн шиг өөрийгөө сандъя. Тэгээд дандаа эсрэг дүр товлж байна. Кинондч дээр би сая эртэй жанчин гэж бас л эсрэг талын эцгийгээ хөнөөдөг, хүүтэй хөнөөлөгдөг ингээд бас л их хурц дүр. Аа тэр дүр товллоо. Ер нь дандаа эсрэг дүр байна. Гэхдээ надад их гоё кайфтай байна. Яагаад гэх юм бол хар өнгөөж цагаан өнгө тодорхой болно гэдэгтэй адилхан эсрэг дүрд нэг хийх юм байдаг. Их гоё хийх юм байдаг. Тэрний үхлэлээр маш хурц зүйлсүүд, хурц шууд хүнд хүрдэг тэр элементүүд эсрэг дүрд байдаг. Хүмүүсийн гол дүрийг авах нь хамгийн гоё гэж ойлгоод байдаг шүү дээ. Гол дүр шиг хэцүү зүйл байхгүй. Гэхдээ гол дүр шиг бас гонигтай дүр байдаггүй. Яагаад гэх юм бол тэр олон хүмүүсийн амьдрал нуруугч нь ганцхан шугам тээж авахгүй болдгоо тэр гол дүр байдаг. Тэр гол дүр ингээ ийшээ шиг хазааж болтгоо, ийшээ хазааж болтгоо ингээд бүх нюансуудаа барьж яддаг учраас гол дүрд хийх юм ер нь хэцүү. А хажуу хөндлөнгөөс орж ирж байгаа туслах дүрүүд байдаг юм уу? Эсрэг дүрүүд те эднэрт бол ёстой тайзан дээр өөрийгөө гаргаж ирэх бүх хүчин чадал барьц одоо те бүх юмудаа дайчлан гаргаж ирэх тий айгүй том боломж олддог. Тийм болохоор би одоо энэ эсрэг талын дүрүүд их дуртай байна. Тэгээ өөрөө бол эсрэг талын хүн болчихгүй л дээ. Яг одоо нэг үзэгчдтэй магадгүй нэг үзээгүй хүмүүс зөндөө байгаа. Тэр хүмүүст бас нэг жоохон өртчилсэн задрага болчихгүй гэдгээс нэг талаар имиж юм л та. Нөгөө талаараа юу гэхэлэр бас яригдах ёстой л сэдв болов гэж бодож байгаа. Нэгэнтээ бас яг тамаггүй төрийн жүжигчнтэй ингээд ярилцаа сууж байгаа гэдэг утгаараа. А тамаггүй төр дээр бол зүгээр нэг энгийн текст гэж ерөөсөө байхгүй. Байхгүй. Бүгд яг ингэ нэг шүлэгч хийсэн. Тэгээ мэдээч нөгөө хин нэгний хоорондоо харьцаж байгаа тэр текст болгоно нь хүртэл ингээл үнэхээр юм бодуулмаар тийм текстүүд хоорондоо яригдчих байгаа байхгүй. Аа. Үзэж байгаа хүн бол ингээл ямар ч текстийг ингээл бас нэрээ тэмшүү гэдэг тийм афоризм болгож тавихаар тийм тэнгуут би одоо чинь яг ингэ нэг жүжигтэй ороод дүрээ бүтээж байгаа таны хувьд яг ачрын хилдэг тэр текстнүүдээс таныг танд магадгүй бас нэг тийм эргцүүлэл болсон тий. Таны хувьд афоризм бас нэг тийм тексттэй хэлээч гэж хүсгээд байл л да. Аа их залхаж байна. Ил дээр наадах цаг болчихож. Хөгшин албат минь хөөс ахруулан уурлаад яах вэ? Аав та амьд хүн завчиж наадахыг надад болгоо. Олиггүй муусай сүгнө зөндөөм байна олдохгүй бол олдсны хүмүүсээс өгчих. Цус гарахгүй юм завчихаар баханахгүй юм цугаарын хаан билээ би гэхэл ингээл явна л да. Эсгүй бол одоо тий. Эгрийг өрлөг надад хэлэхдээ эцгийн үхэхэр чи ихтэйгэн гэрлэн гэсэн эрхэт төрийн ёс тийм гэсэн гэдэг ч юм уу тий. Энэ байж боломгүй юмыг хүртэл нэхэх хүсэх тий. Тэрийг бол бодоо шунлын дээр хэл таашийн бүр 120 30 50 100 200% эн тэр шунлыг ингэж илэрхийлж чадсан үг текстүүд байгаа л да. Таны хар ер нь доктортой жүжигч ингэж ямар жүжигч гэж хэлээд байна. Мэдрэг жүжигчний хэлэлнэ. Их уусан шингэж чадах тэр чадвар. Тэрийг сургуульд туршлага практик суулгаж өгдөг. Аа тэгэд доктортой жүжигчний зүрх сэтгэлтэй жүжигч гэж хэлэх юм уу? Зүрх сэтгэл нь илүү их хөглөгддөг, хурдан тэрэнд орж чаддаг. Одоо жишээ нь Америкийн сургуультан дээр бол бас тэгж юм л да. Кино жүжигчний сургуультан дээр бол айгүй олон газар очиход дандаа тусдаа өөр өөр ситуац нөгцсөн нөхцөл өгдөн тэрэнд маш хурдан шингэж орох хэвээр дараагийнх руу маш хурдан өөрчлөгдөх хэвээр ингэж тэрийг нь сургалтаар ингэж бий болгож байна. Одооны манай энэ залуучууд одоо солиурдгийн сургуульд нь бид нэр орчин цагийн 21-р зууны жүжигчний сургалтыг оруулах цаг нь болсон. Одоо бид нэг зүйлийг их сайн ойлгох хэрэгтэй байхгүй юу? E-mart гэдэг юм уу, CU гэдэг юм уу ингээд дэлхийн хэмжээний бизнесүүд Монголд ороод ирчихэж. Одоо цайны газар гэдэг юм хуушрын цех бол одоо чинь дандаа хуушрын цех цайны газараараа бид нэр байгаад иж болохгүй үстэй. Дэлхийн автгаа болсон учраас яг л бүх зүйл тэр стандартын дэлхийн хэмжээний л болох хэвээр. Яг тэрнтэй адилхан театрын урлаг, кино урлаг, жүжигчдийн бэлтжиж байгаа бэлтгэл нь E-mart.
дэлхийс нь бартны. Тийм үү? СЮ шиг. Одоо энэ сайн кино театруудын дэлхийн хэмжээний юм шиг байх ёстой шүү дээ. Алийн болон цайны газар төс шиг амтрах юм дээ. Тийм болохоор энд ирс шинжил нэгдүгээр хэрэгтэй. А хоёрдугаар дотортой жүжигчний үүсгэх тэр стандарт нь өөрөө сургалтаас гарч ирж байгаа. Манайха социализмуд хоёр хувааж ярьдаг байсан. Нэг нь ухааны жүжигч, нөгөөх нь сэтгэлийн жүжигч. Өвгүй л дээ. Энэ хоёр чинь цуг заавал нийлдэг. Жүжигчний ажлыг зарим хүмүүс нэг жоохон хөгжөлтэй нэттэй юм яриад идэх хүнийг чи жүжигч болох гэж яриад байдаг байхгүй. Үгүй л дээ. Энэ чинь ухааны ажил байхгүй. Маш олон тооцоо, маш их боловсрал хэрэгтэй. Маш их юм уншсан байх шаардлагатай. Үтгэжж хүний нүдэн дээр гарна зү дээ чинь юмаа бэлтгээд. Аа тэр бидэнд хэрэгтэй байна. Нэгдүгээр, хоёрдугаар хэрэг хэлэх гээд байгаа зүйл юу гэхлээр дотортой одоо чинь ган төмөргүй гэж байгалийн төрмөл авьяастай мэдрэмжтэй дотортой жүжигч юм байсан. Тэр хүн гэдэгт ухаангүй байсан гэж бид нар хэлэхгүй шүү дээ. Маш ухаан гэж жүжигч юм байсан бүр. Бүр хуурц ухаантай юм яаж эвлүүлэх вэ гэдгийг мэднэ. Аа тэр эмоцийн тэр нөгөө төвшнийг дотортой жүжигч хурдан шингэж авч байгааг хэлээд байгаа. Аа би ухаантай жүжигч юм ухаан муутай жүжигч гэж хоёр ялгахыг хүсэхгүй байна. Жүжигч нь бол ухаантай л байх ёстой. Аа. Энэ жүжиг, магадгүй энэ кино ерөөсөө цаад зорилго нь бол энэ үзэгчдийн нэг л өгөх зорилготой гэдэг одоо зорилготой байдаг те өөр өөрсдөө гэсэн. Тамаггүй төрд тийм зорилго байд юм бол. Байлгүй яах вэ? Үзэгдэл болгон дор бэ? Байна. Жүжигч болгон дор. Аа, нэгдсэн том агуу зүйл бий. Бид нэр одоо хууч нэг хүн их зүгээр хэлсэн гэлээ одоо аль сэтгүүлчэндээ бүрээ ах ял уу хэвэл нэг өвгөнтэй малчин өвгөнтэй ярьж байсан чинь одоо улс төр нийгэм лулаа явчихлаа гэсэн чинь пүүмлэ манай улс нэг л дүлхүүрээ хайчаал гэрте орч чадахгүй хүн шиг л болчлоо гэсэн байгаа их сонин гой зүйл баг юм байна гэр нь байгаад идэх те дотор нь орох юм бол хоолонд нь байгаа. Унтаад хөвтөх сайхан жаргаад амарж байгаа ор дэмсгэр нь байгаа. Дахиад шүтэн бурхан нь байгаа. Гэтэл түлхүүр айцсан. Орч чаддгүй. Хөл гэрийнхээ гадаа тороолоод яваад л байдаг. Орчих гол үзээд байдаг тийм ээ. Тэгэхээр тэрнтэй адилхан бид нар тамаггүй гэж одоо бүр байх болгож шүү дээ. Тамаггүй төр. Гэтэл хүн байхгүй юм хайх хэрэгтэй үст. Сэтгэл зүйн логикоор шууд ингээд хайх хэрэгтэй хаа байх байсан. Одоо байхгүй болчихлоо. Одоо тэгвэл би байлгамаар байна гэсэн айхтар том утга санааг нийлүүлэн багцлж хэлж байгаа. Нөгөө одоо зүүрлүүлэх симболик гэдэг дорны одоо яруу найрагт болоод урлагт их хэрэглэгдээд зүйлийг текстээр хэлсэн биш нэрээр тий. Тэгэхээр хааны текстэнд байгаа сүнсэн саймшрахын цагт сүүнэрцэн энэ газар дээрээс хүннүү гүрний хаан тамгаан атгаж төрнө. Тэр там байхгүй болоогүй. Тэгтээ бас бид нар бихтэр гэж тэр тамгыг ойлгож болохгүй. Тамг бол тархин дотор байна. Тэр тамг сэтгэл зүрхэнд байгаа тэр тамг хүн болгоны зүрхэнд бий гэж өгүүлж ээж мэдэх юм. Гэхдээ үзэгч болгон янз янзар хүлээж авах байх. А миний бодол бол тэр тамг байгаа зүй шүү гэдгийг л тамггүй гэдэг үгээр илүү их тийм тодорхойлж өшөө хүмүүсийг тий одоо анхаарлын төвд очихсан том үйлдэл том санаа гэж ойлгож байна. Тамаггүй төр. Тамаг гэдэг одоо тэр биетээр нь тодорхойлох юм бол тэрний гүцэтгэх үүрэг нь юу вэ гэхэлэр ерөнхийдөө ингээ бий болцсон ямиг нэгтгэхэд ингээ бацаа заа окей баталгааж боллаа гэж байгаа нэг хэлбэрийг баг. А энийг одоо жишээ нь юу гэдэг дотоод нөгөө тархиараа ингээ төсөөлөх юм бол бид нар их олон зүйлсүүдийг бодож байгаад нэг зүйл дээр ингээд тогтоод за энэ бол миний эцсийн магадгүй амнаас гарах үгэ тэр мөр ингээд төлөөлүүлж болж штэ тий. Яг энэ дээр ингээд нөгөө амьдрал дээр ингээд суулгаад үзэх юм бол таны хувьд яг амьдралтай бий болгосон маш зөв сонголт хийсэн тамга дарсан тэр үйл процессны хэсэг бол ерөөсөн зөв сонголтын хэдхэн асуудал байгаа штэ. Мэргэжлийн зөв сонгох, эхнэрээ зөв сонгох. Энэ хоёр бол одоо амьдралын тамгал тамгууд алдаагүйгээр тамлах хэвээр хоёр тамга. Аа эхнэрийн хувьд дээр бол би бас зөв тамга тавсан тавьсан болов гэж боддог. Аа хэдийгээр хоёлаа уран бүтээл жүжигч боловч яг гэр бүлийн хүний хувьд жишээ нь би байхгүй байсан бол одоо тамгагүй төр гэдэгт айдлах мөнгөн зулгууд орцсон гэж үзье л да бас тий. Тэгэх юм бол би ч бас нэг тийм амьдралын төлөөх тийм хүчтэй зүтгэж тий зүтгүүр тийм хүм байхгүй шүү дээ. Яг үүндээ
олон хүмүүсийн хайрын дутал дундл бөмбөрцөн даврцсан башкал байсан байхгүй. А гэтэл манай ихнэр бол их тийм дайчин урагшаа явахыг өгөөж тэмүүлдэг. Одоо хүртэл Америкт сурч байна. Тэгээд одоо ингээд энэ доос энэ таймтыг гэр бүлээ те бүх юмний төлөө их урагшаа зүтгүүр их зүтгэж их олон зүйлийн ард гарсан. Гэхдээ би тэр бол алдаатай оноотой зөндөө юм хийсэн. Кинон дээр ч тэр театр дээр. Гэхдээ алдаж үзээгүй хүн бол утгагүй. Алдчихж бид дараагийн юмнуудыг одоо тооцч бодчих, чандчих. Тэгэхгүйгээр би нүүж амьдэрсэнгүү. Тэгэхээр хоёр тамгаал сонголт маань зөв. Гэхдээ зөв тамганаас бол зөв үйлдэлүүд гарсан. Тэрний үг хэлээр миний хоёр хүү охин хоёр маань байна. За тэгэл эн чи айгүй нөлөөтэй шүү дээ. Хоёр гэр бүлүүд, аав ээж нар тэгээ ухад ураг болж байгаа хүмүүс гэл ингээл энийг ингээд дэлгэрүүлээд энэ зөвхөн энэ хоёрын ач холбогдлыг ингээл харах юм бол маш өндөр л дээ. Үзэгчд дооёг ирээдүйд ханаас харах юм бол одоо өөрөөр хэлбэл та цаашд ер нь юу хийж хөдөлмөрлөж авъя гэж бодож байна? Дүрэвтэй бүтээсээр байх уу? Аль эсвэл өөр бас чиглэл рүү орох бодол тань байгаа юу? Тийм би бол нэг соёл урлагийн сургуулийн найруулагчаа давхар төгссөн байхгүй бүр диплом хамгаалсан юм. Хоёр диплом хамгаалсан гэсэн үг. Нэг жүжиг тавиад, нэг жүжигэн тоглоод ингээи хоёр диплом хамгаалсан. Жүжигч найруулагч. Миний өөрийн дур сонирхол бол бас найруулагчийн чиглэл рүү намайг зулгаад л та. Тэгээд одоо тэгээд найруулагч болохын тулд чи их олон зүйлийн талын мэдрэмж мэдлэг хэрэгтэй болдог. Тэгээд зохиол бичхийн хүртэл одоо би өөртөө ингэ шаард зохиолууд бичиж шээ. Алдаатай оноотой олон зохиол бичсэн боловч тэр бол надад ингэ сургалт өгөөд. Гэтэ одоо надад бол нэг санаа зовх нэг зүйл байна. Миний хүү миний мэрэгчлийг ингэ залгаад ороод ирсэн. Би бол баг ингэ жүжигчтэй ажиллах хийгээд явж болно. Манай ихнэ маань ч гэсэн продюсер жүжигчний ажиллая. А манай хүү бол найруулагчийн мэрэгчлэр одоо Канадад суралцсан. Тэгээд одоохондоо корона гэдээ ирчээд байна л та. Тэгээд тэр хүний сэтгэл зүг хараад би өөрийгөө бас голж эхэлж. Одооны залуучуудын тарих сэтгэлгээ шал өөр болчих. Бидний хуучин технологи бол бас ингэ алдагдж байна гэдэг дахин дахин батлаад байгаа юм. Тэгээд одоо тэр залуугийн залуу найруулагчийн хийж бүтээх за тэгээд Монголын нэрийг бас нэг олон улсын төвшөнд аваачих найруулагч болчих болоо гэж их найдвар өгч байна. Тэрний төлөө нүүдгийн мөрлөндө. Ер нь монголчууд ийм нэг дандаа их хэрэгтэй. Урд чинь хашаа саад үргэлж амьдралын бартаа байгаа шүү дээ. Тэгвэл нийлж байгаа бүхнийг мөрөндөө зогсоогоол тэр хашааг давуулах хэрэгтэй. Харин тэр давсан нөхрөн цаашаа өсөж буугаад ганцаараа явчих хэрэггүй. Буцаад сунаад гараа өгөө нөгөө хэдгээ татах хэрэгтэй байхгүй юу? Ингэх юм бол тэртээ түрүү амьдрал дандаа л бартаа байдаг. Тийм болохоор Монгол өөрөө нэгдэж ээж, нийлж ээж, бие биенийгээ хайрлж, ойлгож, зөв өрсөлдөж ээж Монгол өөрөө хөгжинэ. Бидний ярилцах хугацаа өндөрлөж байна. Тэгээд ярилцлагынхаа төгсгөлд яриагаа дүгнээд би танд нэг зүйлийг хэлмэр санагдлаа л да. Энийг хэлэх ч ёстой байх гэж бодож байна. Мэдээж ямар хүний тухайн нийгэмдээ ингээд амьдарч байгаа цаг үед нь таашаал өвч одоо магадгүй бас нэг тийм соён гэгэрлийг олох үзүүл бол энэ урлаг гэдэг өөрөө. Тэг би яг ингээд зүгээр тантай ярилцаа сууж байхад тамгуут төрийг ч гэсэн өөрөө үзсэн. Аа тэгээд үзээ сууж байхдаа энэ мундаг найруулагчид, энэ мундаг жүжигчидтэй хамт яг энэ цаг үедээ амьдраад ийм жүжигийг үзээд сууна гэдэг нэрээ бас ямар их хөв тавилан байлгээд яг тухайн үед нэг зогсон бодсон хэдий ч яг ингээд тантай ярилцаад сууж байхдаа бүр өстой нэг тамгуун дарагдлаа л да. Тэгэд энэ олон одоо асуудлуудаа магадгүй артаа гээгээд хариуцлагатайгаар нийгмийн соёнгийг эрэлхэд нийгмийнхаа сэтгэл зүйг эмчилхийн төлөө ингэж зүтгэж байгаа та бүх нэрээ үнэхээр их бахархаж байна. Та бүхэнд үнэхээр их баярлалаа гэдгийг хэлмээр санагдлаа. Тэгээд бидний нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч энэ одоо урт удаан хугацаанд тоглогдох жүжигт өдр болгон ингээд өөрийнхөө бие сэтгэл энергийг зарцуулаад байж байгаа ч гэсэн энэ их ажлын хажуугаар бас биднэрт цаг зав гаргаж бидний хүндэлсэнд маш их баярлж байна. Тэгээд та болон танаа гэр бүлд цаашдаа зорж байгаа тэр бүхэнд нь хамгийн гээгэн бүхнийг хүсээд ярилцлага өндөрлөе та. Маш их баярлалаа. Тэгэд би санчиргагийн зочныг үзэх дуртай л да. Ягаад гэх юм бол Монголын их мундаг хүмүүс оролцдог. Танаа нэвтрүүлгээр би маш олон хүмүүстэй танилцсан. Маш олон хүмүүсийг хайрлж хүндэлсэн. Жишээлбэл гадаадаар аялаад л яваад те фото зураг аваадсан санчиргад эмгтэй байна. За сүулт нэг тийм геологч хүн байсан те.
гэдэг аханд аюу олон хүмүүсийг танаа санчир гарахт тухад цуугаад үзээд танилцдаг. Тэгээ надтай ч гэсэн маш олон хүмүүс танаа телевизээр зүгээр нэг таньдаг даа яа биш. Өшөө илүү танилцсан болов гэж бодож байна. Тэг яг үүндээ танаа нэвтрүүлгийн саналаа хүлээж аваад би бол өөрийгөө жоохон голсон. За би ч одоо тэр нэвтрүүлэгт орох юу влээ гэж бас бодогдсон. Энэ бол худлаа даруй зам болоод худлаа одоо комплимент биш. Яг үүндээ бол миний хувьд бол тэгж бодогдсон. Яагаад гэх юм бол чимээгүй байгаа хэрнээ маш их зүйлийг хийж бүтээдэг хүмүүс танаа нэвтрүүлэгт оролцдог би баяртай байдаг. Энэ бол одоо зүгээр ингээд нэг хүний рекламны тийм нэвтрүүлэг бол биш. Тэгээ хоёрдугаар танд маш их баярлалаа. Миний дотоод сэтгэлийг ингэж ухаж уудалж өөрийн мэдлгөө ярих сэтгэви маань тий дурсгүй бас дурсамжуудын маань гаргаж өг. Их олон сэтгүүлж байдгүй. Би дөрөв чамд хэллээ шүү дээ. Би нэрлэхгүй жоохон санаа зовдгоо. Зарим юм дээр инээдми өнгө байж тиймээрэл би өнгөрдөг. Тэгэхээр энэ болгоны маань уудалж үзэгчдэд хүүр болж байгаа. Танаа хамт олон маш их баярлаа. За маш их баярлалаа.